За би нэг асуулт асуухгүй зүгээр нэг хэдэн үг л хэлье гэж бодож байна л да. 24 онд бид нар дүнгээ тавилна. 24 онд Артем бол энэ засгийн газарт дүн тавина. 24 онд энэ их хурлд Монголын Артем дүнгээ тавина. Дүн тавихтаа маш ойлгомжтой хэдхэн асуултаар ард иргэдийн орлого нэмэгдв үү? Бодит орлого өссөн үү, буурсан үү? Улсын эдийн засаг сайжирсан үү, муутсан үү? Аж ахуй нэгжүүд ажлын байр бий болгох чадсан үү, чадаагүй юу? Аж ахуй нэгжүүдийн орлого хэрвээ энэ үн дээр үндэслэж л дүн тавина. Өнөөдөр яг хүн 79% бол байна гэд эргэдэж байна. Тэгэхээр би одоо энэ ажиллаад 1 жил болоод дөнгөө юм оруулж ирж байгаа юм дээр нэг асуугаа тодруулаад авах юм аа. Засгийн газрын гишүүд өөрсдөө энэ ажлаа сайн бодож 24 онд энэ улсын хурал ард түмнэр ямар дүн тавилах вэ гэдгийг л таа бүгд бодож ажиллах хэрэгтэй. Үндсэндээ улсын хурал дүн тавихтаа бол засгийн газрын үйл ажиллагаагаар дүн дүгндэг. Засгийн газар сайн ажиллавал их хурал дахиж одоолох болж орж ирдэг. Засгийн газар муу ажиллавал улсын хурал дээр одоо дахиж олох болдоггүй. Тэгэхээр энд дэ чиглэж ажиллах хэрэгтэй шүү. Ард иргэдэд төрийн үйлчлэгээ хөнгөн хурдан хүнд суртахуу өгдөг. Ард иргэдийн орлогыг нэмэгдүүлдэг. Аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаанд тэлсэн юм л байх хэрэгтэй. Энэ дээр анхаарах хэрэгтэй. За, коронавитой байсан одоо Украинд дайн болсон энэтхэг гэдгийг бол хүмүүсүүд бол 24 өнгөт мартчихжээ шүү. Байгаагүй юм шиг л шаард. Тэм учраас ямар нэгэн зүйлийг хийхдээ та нар шалтгаан тоочих биш. Үсээд байгаа нөхцөл байдал бид нар яаж хурдан шийдвэр, зөв шийдвэр гаргаж ажиллах вэ гэдгээл бодож явах учиртай шүү гэдгийг өөрөнд онцолж хэлмээр байна. Та бүгдийн үйл ажиллагаа юушээгээ чиглэх хэрэгтэй. Байгаа юмыг бас байгаагаар нь хилчдэг байх хэрэгтэй шүү. Худлаа тайлбар ерөөсөө хэлж болохгүй. Худлаа. Хотын ариун цэвэр гэдэг бол одоо тогтчилт гэж ярьдгийн байна гэж байна. Авар услыг гологдол гэж ярьдаг болсон юм байна. Дайн байлдааныг цэргийн тусгай ажиллагаач гэнэ. Юмыг байгаагаар нь битүүл хэдүүлээ ярьжээ ч юм урагшаа юм шүү гэдгийг хэлмээр. За, дараагийн үлдчихэж байгаа хугацаан дээр замтан шатар дарга бэ их хурлтай холбоотой зүйл ярих гэсэн. Хөгжлийн 5 жилийн төлөвлөгөөг зөвхөн хөгжлийн яам оруулдаг баймаар. Тэгэхгүй бол хөгжлийн яам байгуулчид эднэр ингээд голчивч юмаагүй. Тэгээд сайд нар өөрөө өөрсдийнхөө ажлыг тайлгнаа. Хэрвээ ингэж явах юм бол хөгжлийн яамны хэрэггүй шүү. Хөгжлийн яамд бодлого цангитаад за одоо юу гэдгийг замт тээврийн яам үр дүнтэй ажилласан бол үр дүнтэй сайн ажилласныг нь хэлээд муу ажиллаж байгаа бол муугийг нь хэлээд ингээл явах учиртай шүү хөгжлийн яам. Тэгвэл сайд нар бол мэдээж өөрөө өөрсдөө бүгднийг зөвтгөн би мундаг ажиллаж байгаа сайн ажиллаж байгаа гэдэг. Тэгэхээр энэ хөгжлийн төлөвлөгөө бол зөвхөн хөгжлийн яамыг энд суулгаж агаад яриад тэгвэл харин энд бодтоо яриа өрнөх бах гэж бодож байна. Тэгэхээр дараа одоо энэ төлөвлөгөөний жил бол гарч ирэх үед тэр үед нь зөвхөн хөгжлийн яамаас суулгаж байгаа ярьдаг байвал илүү оновчтой болох байхаа гэж бодож байна. Тэгээ ер нь хоёр асуудал. Ер нь хуучин засгийн газрын мөрийн хөтлбөрийг бүх сайд нар оруулж танилцуулдаг байсан нөгөө чиглэл чиглэлээр хариуцч энэ гүйцэтгэлийн тайлбар учраас хоёрт энэ цохлон сайд бол сая ер нь их хамглан сайд гэсэн тэр хууль дээд чүүхэл тайлбарлал нь засгийн газар хууль биелүүлэх үүрэгтэй. Тэр засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хуулийн дээр цэвэрлэгч үйлчлэгчийг төрийн үйлчлэгээс гасна гэсэн тийм чиглэл байхгүй шүү. Тэн дээр засвар үйлчлэгийг хариуцна гэсэн юм байгуулахаас биш. Тэрнийг мушгиж өөрөөсөө тэр төрийн зарим үүргийн хувийн хэвлэл гүйцэтгүүлнэ гэж төсөв дагуулсан тогтоолоор шийдчихэд одоо тэр нэг тэр хууль руу буруу байсан. Тэгээ хуулийг засах юм шиг болохгүй. Энэ нэгжийн тухай хуулиар бүрэн хэмжээгээр засгийн газар өөрөө шийдвэрлэх боломж нь байна. Тийм учраас хууль биелүүлэх үүрэгтэй болохоос биш, хууль тайлбарлах эрхгүй гэдгийг бас сануулж хэлчих.
За мөнхөөгөө өмч юм гэж.